Орой минь төргийн үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монголын мэдээ сувг спортын нэвтрүүлгийн албанаас үзэгч та бүхэндээ 7 хоног бүрийн мигмар болон бям гарагуудад төлөвлөдөг спортын зочин нэвтрүүлэг эхэлж байна. За энэ 7 хоногийн спортын зочноор Монголын үндэсний олимпийн орооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Монголын ширээний теннисний холбооны гадаад харилцааны албаны дарга Ч.Амарсанаа хүрэлцэн ирсэн байна. Танд баярлалаа. За баярлалаа. За бид хүн өнөөдөр бас шинэ он гарсан байна. Өнгөрсөн 2017 онд болоод ирж байгаа энэ 2018 онд Монголын ширээний теннисний холбоо болоод Монголын үндэсний олимпийн орооны үйл ажиллагааны талаар бас ярилцлагын ихэнд ярилцсан зүйтэй байна. За баярлалаа. За тэгээд өнгөрсөн сая шинэ он маань гарлаа. Ингээ 2018 онд за нийт одоо телевиз үзэж байгаа монголчуудаа шинэ оны баярын мэндийг хүргэе. За 18 онд бол спортоор хичээлээд бие идэвхтэй хөдөлгөөнтэй байгаад эрүүл мэндэд бол маш их анхаарсан. Ийм сайхан ад жаргалтай сайн сайхан хүн байх болтугай гэж ингэж өрөмөр байна. За тэгээд Монголын ширээний теннисний холбоо 2017 онд бол нэлээд хэд хэдэн бас чухал ажлуудыг бол хийж гүйцэтгсэн. За юуны түрүүн бол манай Монголын ширээний теннисний холбооны ерөнхийлөгч асан банк санхүүгийн салбарын одоо нэр зүтгэлтэн Чулуунбаа таксны маань нэрмжид Mongolian Cup гэх тэмцээнийг 5 сард бол маш сайхан амжилттай зохион байгуулж дуусгасан. Олон улсын том тэмцээнийг. За тэгээд тэнд бол нэг 8 9 10 улс бол оролцсон ийм том тэмцээн болсон. За түүний дараа бол Монголын одоо Улаанбаатар хотын авраг шалгаруулах нээлттэй тэмцээнийг бол 15 жил орчим хийгээгүй байсны дараа 15 жилийн дараа бол сая 11 сард бол спортын төв арданд бол бас сайхан амжилттай зохион байгуулж бол дуусглаа. За ер нь ширээний теннисний холбооны тухайд тэмцээн оролдоонд илүү их анхаарсан ийм сайхан жил болж өнгөрж байна. За одоо эх он буюу 2019 онд бол Монголын ширээний теннисний холбооны түүхт 60 жилийн бол арга хэмжээ бол явагдана. Иймэрхүү байдалтай бол байж байгаа. За манай Монголын үндэсний олимпийн хорооны тухайд бол би одоо үндэсний олимпийн хорооны спорт бүхний төлөө комиссийн одоо албан тушаалыг бол хашдаг. Тэгэхээр энэ ажлынхаа энэ юуныхаа хүрээнд бол саяхан 11 сард бол дэлхийн одоо спорт бүхний төлөө холбооны том хуралд бол оролцоод ирлээ. За энэ хуралд бол ер нь бол спорт ба биеийн энэ идэвхтэй хөдөлгөөн маань хүмүүст одоо ямар их одоо ач тустай тий зөвхөн энэ бол зөвхөн одоо хүний биеийн бие биш дээрээс нь оюун санааг бол өв тэгш одоо жигд тэнцвэртэй бол хөгжүүлдэг ийм сайхан одоо зүйл байдаг. Тэгэхээр энэний талаар бол сургалтанд бол бас семинард бол суугаад ирсэн. За тэгээ манай үндэсний олимпийн орооны спорт бүхний төлөө комисс бол одоо ингээ 1 сарын 20-нд бол хуралдана. За энүүгээрээ бол энэ 18 19 онд ер нь бол нийтийг хамарсан спорт монголчууд ард түмнийгээ бие идэвхтэй хөдөлгөөнөөр хэрхэн одоо хичээлэх талаар гүйлтийг одоо хэрхэн бас зөв оновчтой гүйх талаар одоо нэлээх их ажлууд бол төлөвлөсөн байж байгаа. Иймэрхүү байдалтай бол байгаа. Дотооддоо тамирчидаа спорт холбоодтой сургалт семинарыг зохион байгуулж байгаа төслийн талаар. За тэгэхээр ер нь бол яг дотооддоо манай сургалтын төв Talk English-ийн сургалтын төв байгаа. Тэрүүгээр дамжуулаад бид нэр өөрсдөө спортын салбарынхныг ялангуяа гадаадд одоо Монгол улсын нэрийн хууц болоод явж байгаа топ спортын төрлийн тамирчдаа за тэгээ энэ спортын холбоодуудыг одоо гол үйл ажиллагааг нь өдөрдөө явуулж байгаа ерөнхий нарийн бичгийн дарга нарт одоо чиглэсэн англи хэлний боловсрал олгох энэ чиглэлээр бол бас төрөл бүрийн сургалтууд явуулж байгаа. Дээрээс нь спортын холбоодуудтай хамтын ажиллагааны явуудад гэрээ байгуулад ингээд хамтарч бол ажиллаж байгаа олон ажлуудыг бол зохион байгуулж байгаа тийм. За тамирчдын хувьд юу л ялчгүй англи хэл маш чухал байдаг. Олон улсын тэмцээн уралдаанд явна. За баг тамирчид өөрсдөө тэмцээн уралдаанд шүүгч нар за бус орны тамирчидаа харьцахаасаа гадна тэмцээнд явахаас өмнө одоо имэйлээр тэмцээний зохион байгуулагчтай тухайн одоо зохион байгуулагч орны хүмүүстэй харьцах гэдэг юм маш одоо бүхэл зүйл нь л одоо хэл дээр суурилж явагдаж идэг тий харилцаа холбоо. Тэгэхээр ер нь бол өнөөдрийн одоо англи хэл гэдэг зүйл бол өнөөдөр хувь хүний зөвхөн спортч биш хувь хүний хөгжлийн гарц бол болчиход байгаа. Тэгэхээр манай спортын салбар бол үнэхээр гайхамшигтай. Би бол өөрийгөө спортын салбарт байгаадаа бол туйлаас их баярлдаг. Маш сайхан хөв заяа тавилан гэж боддог, бахархдаг. Тэгэхээр спорт маань өнөөдөр үнэхээр олимп болдог, дэлхийн авраг шалгаруулах тэмцээн болдог. Хамгийн сайхан тэр одоо манай монголчууд бол энэ нийгмийн бухимдалтай үед тэр спортыг хараад тэндээс бол ямар сайхан кайф таашаал бол авч ийн тий. За тамирчид нь ч манай монголчуудын итгэл сэтгэлийг бол дааж ямар сайхан өндөр амжилт үзүү төрийн далбааг одоо олон улсын давцанд бол мандууж намируулж ийн тий. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо бүх салбар дотроос спортын салбар бол үнэхээр гайхамшигтай ийм байж байгаа. Тэгэхээр би бол одоо хувь хүнийхээ тухайд юу гэж боддог вэ гэхээр ер нь бол яг энэ монголчууд маань бүгдээрээ одоо 25 нас хүртлээр англи хэлнийг бол
одоо юу гэдгийг айлцын шалгалт гэдэг энэ олон улсын стандартын англи хэлний шалгалт байдаг. Энийг өгөхөд нэг 6 оноо буюу түүнээс дээш оноог 25 нас хүртлээ одоо 25 дугаар он 2025 он гэхэд одоо яасан байх иймэрхүү төлөвлөгөө тавиад төрийн бодлогоор явуул зүгээр байгаа. Тэгэхдээ нэгэнт одоо энэ бол миний дуу хоолой бол энэ бол хөрөхгүй. Тэгэхээр би өөрөө спортын хүн болохоор бас спортын бас нэг тодорхой удирдах ажилтны албан тушаалд явж байгаа хүнийхээ тухайд спортын салбар маань нийгмийг одоо чиглүүлээд олон улсад одоо ингээд гаргаж байгаа. Тэгэхээр спортын салбараа англи хэлний мэдлэгтэй болгох энэ тал дээр одоо манлайлж манай салбар маань өөрөө улс орон даяараа улс орон дотроо бүх бус салбарыг манлайлаад англи хэлний боловсролыг түлхүү сайн эзэмшүүл маш их сайн мэн гэж бодоод байгаа. Тэр утгаараа спортын топ холбоодуудаа одоо гэрээ байгуулсан хамтын ажиллагаа одоо жудо бүхий холбоо нь үнэхээр гайхамшигтай ажиллаж байгаа манай юутэй одоо Хөдөлмөрийн баатар Төвшинбаяр авраг, Сумья авраг за тэгэл гавьяа тамирчид маань бүгдээр манад бас ингээд сураад хэлнийхээ боловсролд ач холбогдлогоо тэр жудо бүхий холбоо нь өөрөө тэрийг бодлогоор дэмжиж ингээд явж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо юу гэдгийг манай энэ тамирчид маань олон улсын тэмцээнд очихлоор Монгол улсын нэрийн хуудас болж байгаа. За тэгээд олимпийн авраг ингээд сая одоо ингээд BBC, CNN-ийн эднүсээр бол манай тамирчдын онцлог тамирчид гэл ингээд гаргаж байна. Тэгэхээр эдгээр тамирчдыг бол мэдээж одоо өнөө маргааш хөө ингээд хэлэг олон улсын тэмцээнд сэтгүүлчнэр хурж ирэл ярьцлага авъя ингээд юу хэлээч ингээд микрофон юм бариад гүүгээд ирэхлээр эдгээр тамирчид маань энд бэлэн байх хэрэгтэй. Өөрийгөө танилцуулахын дээр цаашлуул улс орноо танилцуулах чадвартай болох юм бол гадаад ертөнцид манай тамирчдыг энэ монголчууд маань ямар сайхан спортлог хүмүүс вэ гэхээсээ гадна бас их боловсралтай хэлээр дамжуулаад боловсрал гараад ирнэ. Тэгэхээр их боловсралтай бас оюунлаг ийм сайхан хүмүүс байна гэсэн мессежийг дэлхийд бол түгээх ийм учиртай. Тэгэхээр манай Talk English боловсролын төвийн гол зорилго болохоор ердөөсөө л энэ нэрийн ууц болж байгаа энэ топ спортынхныг манлайлаад спортынхан маань манлайлаад бос салбараа тэгээд ингээд англи хэлийг үзэх хэрэгтэй. За энэний тулд бол манай энэ юуныхан төрийн бодлогоор одоо үндэсний шгшээ багийн тамирчдыг 7 хоногтоо 2-оос 3 цаг тэгээ 2-оос 3 цагийн нэг орохдоо 1 цаг ч юм уу тэгээд 2-оос 3 удаа бэлтгэлийнх нь хажуугаар хөтөлбөрт нь оруулаад үндэсний шгшээ багийн тамирчдыг ингээд үзэх хэрэгтэй. Тэгэхээр англи хэлний боловсрал манай шгшээ багийн тамирчид спортынхантай хамт явах ёстой л гэж хэлэх гээд байгаа. А энэгээрээ яах вэ гэхээр энэ хүмүүс маань англи хэлний боловсролыг тухайн тамирчин байх үедээ ашиглана. Гадаад дотоодын тэмцээн уралдаанд магадгүй дасгалжуулгүйч явах үе гарч ирнэ. Магадгүй анцаараач явах үе гарч ирнэ. Янз юм тохиолдно гадаадын дэмжин. Тэгэхээр өчнөө өндөр өртөг зардлаар өчнөө бэлтгэл хийж бүтэн жилийнхаа хөдөлмөрийг тэр олон улсын тэмцээнд очих гээд хэлнийхээ барьераас болоод англи хэлний мэдлэггүйгээсээ болоод өөрийгөө илэрхийлэх боломжгүйгээсээ болоод алдаа гаргаад бүтэн жилийн хөдөлмөр 4 жилийн хөдөлмөрөө ингээ нэг өдөр алдчихвал маш харамсалтай юм болно. Тэгэхээр ийм юмнаас эрсдлээс гарахын тулд манай энэ тамирчдыг маань өөрсдөө төрийн бодлогоор үндэсний гишүүнгийн хэмжээнд англи хэлийг хамт явуулах хэрэгтэй. Тамирчин байх үед англи хэлээ ашиглах мөн үү? За тэгээ тамирчны карьер бол 30-35 гээл өндөрлөнө. Тэгэхээр өндөрснийхаа дараа эдгээр тамирчид маань англи хэлнийхаа мэдлэг бол насан туршид нь дагалдана. А тэр утгаараа энийг одоо тасгалжуулагч болдог ч юм уу өөр нийгмийн салбарт ордог ч юм уу хэрэглэгдээд явах учраас энийг бол одоо үнэхээр хатуу сайн ойлгох хэрэгтэй гэж би өөртөө бодож байгаа. За бусад улсууд ч гэсэн одоо Япон байна, Хятад байна, би өөрөө ширээний теннисний төрлийн дэлхийн аварга шалралтын Азийн аварга эднээс ингээд очдог. 5 жилийн өмнө 10 жилийн өмнө Японы тамирч, Хятадын тамирчид те бусад англи хэлгүй улсын тамирчид англиар огч ярьдгүй л байсан өөрийнхөө хэлээр. А гэтэл одоо бол сая 17 оны Дюссельдорф болсон дэлхийн аварга дээр очиж хор зөвлөгөө ингээд сууж яхад тамирчид нь Японы тамирчид бүгд англиар ярьж байна. Төгс ярихгүй. Тэгэхдээ өөрийгөө ойлгуулах хэмжээнд хүний ярьж байгаа ойлгох хэмжээнд айгүй боломжийг ярьдаг болцсон байна. Хятадууд бас тийм болцсон байна. Тэгээ гайхаад энэ яагаад ингэвгээд нэг удирдлагын түвшний хүмүүстэй уулзаад ярилцаад ингэхлээр тэднийх яг энэ 7 хоногтоо манай шгшээ багийн тамирчдад залуучуудын шгшээ насан туршидын шгшээ баг тамирчид англи хэлний хичээл ордог. Англи хэлний хичээл ордог дандаа. Тэгэл ингээд хэл нь ингээд сайжирч байгаа. Тэгэхээр би бол одоо яг өнөөдрөөс эхлээд ч юм уу яг энэ моментээс эхлүүлээд одоо юу гэдэг манай Төвшинбаяр авраг, Сумья авраг одоо энэ манай шилдэг манлаа мундаг тамирчид маань англи хэлийг хажуугаар хамт үзээд өөрсдийнх нь англи хэлийг сайжраад энээс хойш жишг тогтоод дараагийн залуу үе маань яг ингээд англи хэлийг хамт сурах хэрэгтэй юм байна. Англи одоо юу гэдэг үндэсний гишүүн багийн тамирчдыг сонгон шалгаруулалтанд англи хэлний шалгалтыг нь оруулаад бас тодорхой өндөр түвшинээр мэдээж тамирчны амжилт нь гол авиас чадвар нь гол. Тэгэхдээ англи хэлний мэдлэгийг бас давхар явуулаад ингээд явах юм бол одоо манай спортын салбар маань бусад салбарын тэргүүлээд одоо нөгөө Монгол англи хэлтэй Монгол гэсэн энэ сайхан юг манлайлаад ингээд явах юм бүрэн боломжтой гэж хараад байгаа. Ер нь манай тамирчид спортын салбарын бас угаасаа ярьдаг тий. Тамирчин хүн
бие хэрхэн авч явна, амжилт гаргана. За зөвхөн одоо амжилтаасаа илүү бие авч явж байгаа байдал. За тэр тэмцээн уралдаанд оролцохдоо тэр хувийн тэр одоо зан арьсан ч гэх юм уу тэр зүйл нь дараагийн тамирчидаа ингэж одоо үлгэр дуурайл болдог. Дүүнэртээ доод үеийнхэндээ үлгэр дуурайл болдог. Яг тэр шиг тэр тамирчин хилтэй боловсралтай яг таны саний ярьдаг шиг олон улсын түвшинд тэр гаргаж байгаа амжилтаас гадна хилний боловсрал өндөр түвшинд байвал яг тэр одоо доор байгаа 10 үеийнхэн тамирчдад бол тэр маш том жишг болж байна. За энэ одоо жишээ нь Сумья Төвшин баяр ийм одоо өндөр хилний мэдлэгтэй бид нар бас яг ийм байх хэрэгтэй гэсэн яг тийм жишг тогтоод яг араарынхан тамирчин тэр нь бас яг суугаад явах гэж бодож байна. Ерөнхийдөө арга барилын хувьд бас би тантай ярилцъя гэж бодож байна. Тамирчдын хувьд танхимд суугаад хичээлээ үзэх үү? За эсвэл яг спортын орчиндөө заал танхимдаа дивжэн дээр рингэн дээр ч гэдэг юм уу? Тухайн нөхцөлд нь одоо практик дээр заах уу, хослуулах уу энэ л дээр таарч. Тий. Тэгэхээр яг маш зөв асуулт байна. Тэгэхээр сургалтын арга гэж юм байна. Тэгэхээр энэ англи хэлний боловсролыг олгохын тулд манай тамирчдад бол давуу тал маш их байгаа. Яагаад тэгэхээр тамирчид маань гадаадад их явдаг мөн үү? Гадаадад очихдоо эндээ сурж байгаа үзэж байгаа англи хэлнийхаа хэрэгжүүлэх практик дээр өөрөө бас ингээд хэрэгжүүлээд яваад байх боломжтой болохоор давуу тал англи хэлийг хажуугаар нь одоо хамтарч энэ шгшээгийн тамирчидтай залуучуудын шгшээгийн тамирчидтай хамтарч явуул үр дүн маш сайн гарна. Тэгэхдээ энэ хэлний боловсролыг яаж үзэх ёстой вэ гэхээр одоо уламжлалт аргаар ингээд дүрмээр нүдэд байхгүй. Манай тамирчид ч гэсэн адилхан бүх хүмүүс өнөөдөр юу гэдгийг ерөнхий боловсролын сургууль төгсөөд ихтэй сургууль төгсөж байгаа нөхцөлд 22 3 4-тэй залуучууд бол дунджаар англи хэлийг 8-9 жил үздсэн байж байгаа байхгүй. Тэгэхээр дахиад тэрнтэй адилхан уламжлалаар ингээд дүрм журм үзүүлээд байх хэрэггүй. Зүгээр яриан дээр суурилсан англи хэл хөтөлбөрийн дагуу нэгдүгээр түвшин бол 1 2 бол 2. Тэгэл хамгийн гол нь өөрийгөө илэрхийлэх чадварыг суулгах, тэгэнгуутаа айлуулах цэвэрхэн аялга дуудлагаар зөв аялга дуудлагаар өөрийгөө сайхан илэрхийлээд бусдын ярьж байгааг бол ямар ч асуудалгүй ойлгох төвшөнд. Түүнээс би англи хэлийг манай тамирчид төгс сайхан эзэмших хэцүү тэр бол боломжгүй. Зүгээр ямар ч байсан дундад төвшөнд очих, өөрийгөө илэрхийлэх, хүний ярьж байгааг сайн ойлгох ийм төвшөнд очтол нь явуулах бүрэн боломж байгаа. Тэрний тулд яах вэ гэхээр би сая хэллээ уламжлалт сургалтын аргаар биш харилцан яриан дээр суурилсан яг англи Америк багш нартай харилцан яриан дээр суурилсан тийм юугаар аргаар манайх явуулах хэрэгтэй. Тэгэхдээ мэдээ тамирчид ч өөрөө өндөр ачаалттай ажиллаж байгаа бас тодорхой хэмжээнд амрах хэрэгтэй их ядарж байгаа улсууд би өөрөө тамирч мэднэ. Тэгэхээр тэрийг заав сургалтын төв дээр тэр тамирчныг очиулаад сургаад байхгүй. Манай шгшээ баг маань өөрөө залуучны шгшээ маань уг нь бол спортын төв ордон гээд хотын төвд гоё ингээ бүгдээрээ төвлөрсөн байж байгаа юм. Тэгэхээр жоохон зохион байгуулалт хийгээл тэр тамирчдыг заавал жудоогийнх ингээл жудоогны нэг боксийнх нь чөлөөтийнх нь буудлынх ингээл нэг нэгээр нь тэхгүй бүгдээрийнх нь адилхан яг англи хэлний боловсрол дээр нь хооронд нь микс хийж хэрэг. Нэг гараанаас эхлэх. Тийм төвшингийн хэлний төвшингийн тогтоож байгаа л тэрүүгээр нь ангилал хэлнийх нь ур чадвараар ангилал тэгэл бүлэглэл буудлынх нь боксийнх нэг төвшин англи хэлний төвшин нэг болвол нэг группт ороод тэгэл манай talk English-с англи Америк багш очоод мэдээ бэлтгэлийн хуваар цикл юмнууд нь байгаа. Тэрийг нь ингэж шгшээ багийн албаны дарга засалжуулагч нартай багш нартай ярьж байгаа л за энэ бүлгэнд ингэж ийм хуваараа ингэх юм байна гэл тэгэл урт хугацаанд биш нэг 14 хоног нэг төвшний сургалтыг үзэл болиулаад тэгэл тамирчин тэмцээн оролдоонд тэгэл хамгийн гол нь аливаа юм тасралтгүй туушт хамгийн чиглэлэн зүв байх хэрэгтэй. Биднээсийн очих өндөрлөг бол гарах уул бол тэр. За тэгээд ийшээ явж байгаа нөхцөл тийм. Тэгэхээр тэр чиглэл маань зөв юм чинь хурдан удаан хамаа байхгүй. Хамгийн гол нь тасралтгүй явах хэрэгтэй байхгүй. Юунд төрөх юм мэдчих. Заавал тасралтгүй. Түүнээс жоох амар идэвхтэй ингэж үзэж байгаа л тэгэл болчоод хайчаад тэгэл дахиад ингэж байвал явахгүй. Тэгэхээр өдрө болгон ч юм уу тодорхой байнга ингээл тасралтгүй явж байгаа л бид нэр тодорхой хугацааны дараа үр дүнд хүрнэ. Одоо бүхий мих бол тийм биз дээ. Одоо нэг бихийг нэг хийчихэл бэлтгэл дээр нэг хийчихэл айгүй гой боллоо гэл одоо наадмын дэвдээр очиод хийх гэх юм бол шууд өөрөө унна гэсэн үг. 1000 дахин 100000 дахин хийж иж тэр маань өөрөө яг жинхэнэ дархан их болж иж ингэдэгтэй адилхан хэлийг төгс сайн сурахын тулд бол манай тамирчид өөрсдөө бас өөрсдөө хуваарай ч гэсэн бас ингээд сургалтанд яг албан ёсны сургалтанд ингэж яагаад бэлтгэл одоо цугларалтынхаа үеэр ном үзэж байгаа харж байгаа юмнуудаа CD мэд одоо нөгөө утас моцсон дээр бичлэг юмнуудаа бүгдийг аваад сонсоол завсар зайгүй сонсоол ингэж явж ижил болно. Тэгээд ингээд сургалт тодорхой хэмжээгээр игээл тэгэл гадагшаа тэмцээнд явахдаа тэр нь практик болоод тэгээд яваад байх юм бол үр дүн бол маш богино хугацаанд сайн гарна гэдэгт бол би өөрөө итгэлтэй байгаа юм. Энэний төлөө шгшээ багийн тамирчдыг Монгол улсын нэрийн хуудас болоод Монгол улсыг одоо гадаад дотоодод ингээд харуулад ханиулаад явж байгаа энэ мундаг тамирчдыг англи хэлний өндөр боловсралтай болгохын төлөө манай talk боловсролын төв би өөрөө спортын хүн энэ байгууллага удирдах байгаагийн тухайд хамтраад хоёр гүйцэтгэлээр үнэхээр тууштай ажиллах юм бүрэн сонирхолтой хүсэлтэй байгаа юм.
бидний бас нэг ярих хэрэгтэй зүйл бол тамирчдын хувьд бол юм байна. За тамирчдыг зохион байгуулалт тэмцээн уралдаанд авч явдаг хүмүүс бол спорт холбоот удирдлагууд залангуяа ерөнхий нарийн бичгийн дарга нар байдаг шүү дээ спорт холбоот тийм. Тэгэхээр яг энэ хүмүүс нэгдүгээрт тамирчдыг зохион байгуулж гадагшаа тэмцээн уралдаанд авч явна. За дараагийн алах юм бол за дэлхийн бишрэн маркет Азийн ТV хэмжээний тэмцээн уралдааныг дотооддоо зохион байгуулдаг. За Азийн тэмцээн байлаа ч гэсэн бас л англиар ярих шаардлага гарна. Бус орны Хятадын, Японы, Солонгосын тамирчидтай тийм. Тэгэхээр яг энэ бас спортын боловсон хүчнүүд удирдлагуудын хувьд бас английн асуудал болж байна. Энэ бол бас маш чухал асуудал. Ялангуяа ерөнхий нарийн бичгийн дарга нар гэдэг. Ерөнхий нарийн бичгийн дарга нар бол спортын холбоотын гол нуруу гол одоо ачааг үүрж явдаг хүмүүс. Гадагш харьцдаг. Бүх юмыг нь одоо гаднаас имэйл ирдэг, янз янзын захаа зандаа ирнэ, зочин төлөөлөгчнөр ирнэ, гарч уулзаж авч уулздаг, хариу бичдэг хүмүүс ерөнхий нарийн бичгийн дарга нар. Тэгэхээр ерөнхий нарийн бичгийн дарга нар маань заавал англи хэлийг бас сурахгүй, тодорхой төвшөнд сурахгүй огт болохгүй. Нэг гаднаас мэйл ирдэг. Тэгэнгუут нөгөөдхөө орчуулагчаар ингээл бичүүлээл, орчуулагчаар орчуулаад буцаагаад хугацаа алдна. Аливаа юм чи одоо ингээл маш хурдан ийм хурдцтай байхгүй бол тэгэл мэйл ирдэг 3-4 удаа өмжөөд байвал тэгэл үйл ажиллагаа ботхгүй гацна гэсэн. Тэгэхээр манай ерөнхий нарийн бичгийн дарга нар бол яг энэ тамирчидтайгаа адилхан болж игэл одоо ингээл хоорондоо холилдол эн чинь биднээс бол ярих чадварыг нь илүү сайжруулах гэдэг байгаа байхгүй харилцаа талыг нь. Тэгэхээр яг ерөнхий нарийн бичгийн дарга нар за болдог бол ерөнхий нарийн бичгийн дарга өөрсдөө групп болоод болохгүй бол энэ тамирчид өөрсдөө групп болоод ингээд хамтдаа энэ англи хэлнийхээ боловсролыг сайжруулахгүй болохгүй. Ерөнхий нарийн бичгийн дарга нар ч одоо гадаад дотоод очдог ийм юмд очдог хурал зөвлөгөөнд суудаг гаднаас зочин чөлөөлөгчнөр ирдэг эднээс гадаад харилцаагаараа дамжуулж тухайн спортын холбоод бол маш сайн хөгждөг байхгүй юу? Би бол тэгж ойлгодог. Жудо бүхий холбоо бол бас гадаад харилцаа сайтай байж байгаа л хөгжиж байгаа. Одоо бус спортын холбоодод ер нь бүгдээрээ тийм. Би өөрөө ширийн теннисний холбооны гадаад ерөнхий нарийн бичгийн дарга байсан. Одоо гадаад харилцаа хариуцаад явж байна. Ямар их хэрэгтэй англи хэлний хэрэгцээ ямар их өндөр байдгийг бол за надаар хэлүүлдэг бүх хүмүүс мэднэ. Хамгийн харамсалтай нь юу гэхээр манай хүмүүс маань гадагшаа очоод яг нөгөө англи хэлний хэрэгцээтэй болоод ингэнгууд ингээл тэнд тухайн үедээ ингээл жоохон хэцүү байдалтай байж байгаа л өстой хэл сурахгүй ёстой болохгүй мэн гэж ирээл хэлийн дэсрэ Монголдоо ирээл ажил амьдралдаа одоо яагаал нухлагдаал тэгэл англи хэлээ ингээл хоошоо хайчдаг болий гэл ингээл хаяал тэгэл гадаад хүү ирэх болохоор одоо хэлээ сурах гэл иймэрхүү байдлаар бол ердөөсөө явахгүй л дээ. Тэгэхээр миний түрүүний хэлж байгаа англи хэл сурна хэдэн оны хэдэн сарын тийм төвшөнд очно гэдэг ингээд зорилго шин тодорхой болол тэрнийхээ төлөө өдөр болгонд тодорхой хэмжээний цаг хугацааг зарцуулаад хурдан удаан хамаагүй тасралтгүй л явах хэрэгтэй. Ийм л юм байна. Тэгэхээр манайх бас адилхан ерөнхий нарийн бичгийн дарга нартайгаа одоо үндэсний олимпийн хороо бас энэ ажлыг зохион байгуулъя гэж ингэж төлөвлөж байгаа. Одоо ерөнхий нарийн бичгийн дарга нарыг бас тэдэнд сургалт явуулахын зүгээр ерөнхий менежментийн сургалт явуулахын зэрэгцээ англи хэлний мэдлэгийг бас одоо өндөр тодорхой төвшөнд очтол явуулахын тулд бас манай боловсролын төв бол ингээд хамтраад ингээд ажилламаар байна. Тэгээ би одоо яг одоо юу гэдэг үндэсний олимпиадын гүйцэтгэх зөвлөлийн гишүүний албан тушаалт ийм байж байгаа. Тэгэхээр эх 4 жилийн албан тушаалыг хайшин. Энэ хугацаанд би одоо шигшээ багийнхаа тамирчдад ийм жишгийн тогтооцсон тий. Одоо энэний дараагаас ихтүүлэл тамирчид дандаа англи хэлтэй болоод ингээд яваад манай ерөнхий нарийн бичгийн дарга нар бас англи хэлний тодорхой төвшний мэдлэгтэй болоод ингээд 4 жилийн дараа би ажиллаад хайлгнаад тэгээ дээрэс нь одоо спорт бүхний төлөө гэдэг энэ комиссийнхаа үйл ажиллагаа бас биеийн идэвхтэй хөдөлгөөн одоо юу гэдэг нь олимпизм гэдэг энэ юм чи ердөөсөө л спорт биеийн идэвхтэй хөдөлгөөн энүүгээр дамжуулаад хувь хүний одоо бие сэтгэл оюун санааг өв тэгш хөгжүүлэх энэ амьдралын философиг л олимпизм гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр биеийн идэвхтэй хөдөлгөөнтэй байснараа хүн зөвхөн эрүүл жимчээрэг байхгүй. Энэ өөрөө хүний нэг оюун санааг аюу гой хөгжүүлдэг, юмыг хүлээн авах бүтээмжийн сайжирдаг гэх мэт олон давуу талтай. Тэгэхээр энийг л сайхан энийг л одоо сайхан чиглэл сайхан ажиллах ийм л бодолтой зорилготой бол байгаа л да. За баярлалаа танд. Бид өнөөдөр зөвхөн спортын гэлтгүү бүхий салбарын үед ач холбогдолтой тун сонирхолтой сэдвээр ярилцлаа. За спортын баг тамирчид, спорт холбоодын үед англи хэлний асуудал, за хэлний боловсролын асуудал чухал байна. За асуудалтай байна. За гэхдээ энийг шийдвэрлэх арга зам, зорилго, хүрх шатны одоо тодорхой байгааг нь бид бүхэн өнөөдөр ярилцлаа. Үнэхээр өнөөдөр бол одоо Монголын тамирчид спортын одоо шилдэгүүд дэлхийд дахинд эх орныхоо нүүр царай болж байна. За Монгол улсыг төлөөлж байна. Тийм учраас Монгол эдийн засгийн завин дээр сууж байгаа учраас бид бүхэн за эрүүл оюунлаг гэдэг шиг за тамирчдын амжилт өндрөхөөс гадна бас боловсрол, оюунлаг гэж байх чанар бол бас чухал байна. Ингээд би та бүхэндээ спортын онцлог зочин нэвтрүүлгээ хүргэлээ. Энэ удаагийн зочноор Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Ч.Амарсанаа оролцлоо. Та бүхэнд баярлалаа.